Өнөөдөр чи хэдэн сар хэдэн билээ ээж? 17. 17. За, тэгээ одоо би ээжтэй нисэх рүү явах гээд унтсангүй, шөнө онгоцонд 20 хэдэн цаг ниснэ гээд жоохон айдастай. Ээж бол айгаад байх юм байхгүй л гэж байна. Франкфурт. Чи Франкфурт. За, тэгээд онгоцонд явахдаа мэдээж ядарсан, унтахад бол айгүй тухгүй байсан. Тэгээ буучаад бид чинь болохоор шууд хоолоо идэхгээ явсан. Тэгээд яг би яг нэг хоолныхоо юуг дарахаа мартчихжээ. Яг идсэнийхээ дараа бичлэг хийж. За, тэр яг хав. Тэгэхдээ ямар тач хүйтэн пиво бас уусан байгаа. Нөгөө аялын компаниар хүмүүстэй явж байгаа болохоор хүмүүс ярьж айгүй ярьж чадахгүй маа нэг. Хийгээд удаагүй байгаа болохоор. Ямар ч гадаа бол гоё байна. Яг л 100 шиг байна да. Амар хэцүү шүү дээ. Ковидоос хойш амар хэтэлцсэн. Литр бензин хэдий? Бензин гүрвтэй. Хамгийн хямдхан дизель. 6 7 7 8 болчих шүү дээ. Тэ яа. Одоо За, хоол идчихлээ. Тэгээд одоо дэлгүүрээр моллуудаар хэсэж жижиг сажиг хувцас юу вэ тийм ээ. Оо, тэр мэрийг хараа. Ямар гоё юм бэ. Оо, энэ хараа, энэ юу вэ? Энэ Есүс үү? За, дөннө. Мэдэх юм үнэхээр алга. Мартааш ингээл хүмүүс нь ингээл гоё алхаж малхаал. Дугуй мугуй унаал. Тэгээд нь голдоо хотынхоо төвд ийм трамвай замтай л юм байна. Трамвай замтай, тэгэл ингээл гудам тэнд ингээл хүмүүс хос хосоороо суугаад байгаа юм. Аа, хүүхдэд ирсэн шүү дээ. За, энийг болохоор төв талбай гэнэ. Би яг одоо төв талбай руу ороод ирсэн байна. Төв талбай нь бол янзын юм байна. Одоо би та хэдэд камера эргүүлж байгаа харуулъя за. Хүмба. За, ингээд төв талбай нь байна. Төв талбай нэг иймэрхүү харагддаг юм байна. Энэ усан эргэлэр мэргэлэрийг хараа. Фокус таарахгүй байх юм. За, одоо айгүй чөлөөт цаг гарсан. Тэгээд чөлөөт цагаараа яах гээд дэлгүүр мэлгүүр юу байна те? Сонь сайхан юу байна гэсэн чинь энэ юу? Сонин жордон байна. Цэнхэр жордон байна. Тэгээ ингээ энэ хавийн хүмүүсийн царайг харахаар ерөөсөө нэг тийм стресстэй царайтай хүн бол ер нь байдаггүй юм байна. Тэгээ хүмүүсийн царайг харахаар хүмүүс бол айгүй энгийн бөгөөд тэр хараа тэр мэрэ юу ч яриад байгаа. Айгүй тийм стресстэй царайтай хүн бол алга л байна. Тэгээ мэддэг дэлгүүр байна уу? Энэ одоо та мэддэггүй л тэр хараа. Ваа, тэр барилган дээр зүгээр юм нэг ихчхүү зүгээр хүүхд хүүхдээ тэрж мэртэл. Гадаа бол дам идэхгүй болсон юм байна. Дэлгүүрт нэг сонирхолтой юм харагдахгүй л нэг нүдэнд тусаад байгаа юм бол олж харагдахгүй байна уу? Явж л бай. За, дэлгүүрүүд дээр явсаар л байна да. Тэгэл жижиг сажиг юмнууд үзээл. Дэлгүүр мэлгүүрийнх нь бол дизайн мизайн загвар бол янзын тий. За, хоёлаа ингэ доошлоо. Тэгээд ингээд айгүй бодох нэ. Би бас айгүй мэддэггүй олон юм их байдаг юм байна. Мэддэггүй олон загвар ч юм уу. Дизайн тийм ээ. Тэрийг их мэдэнгээ сонирхоод яваал байж энэ ус мүсийг. Энэ онгоцонд айгүй олигтой унтаж амраагүй болохоор нэг жоохон ядрангуй ч юм шиг байна. За, тэгээд өрөөндөө орж ирчээл буудалтайгаа танилцаал нэг таалагдах хувцас байгаагүй. Гэхдээ ер нь гоё гэртээ сүнээр авсан. Тэгэл ер нь амрах гал юмаа цэгцлээл сууж байгаа юм. За, өглөө янзын гоё байна. Энд онгоц нисэж байна. Тэнгэр мэнгэр ягаарад. Өстө янзын шиг. За, ингээ буудлаасаа гараад ирсэн. Гадаа бол янз юм байна. Нар мар ээгээд их дулаахан байна. Ингээл нэг нэгээр машинууд ирж авах гал бензин хүмүүс авах гал энд бас өөр хүмүүс аялах гээд ирсэн юм шиг байна. Таиланд хүмүүс юм уу? Хятад юм уу? Гоё наа гадаа. Одоо бид нар өмнө нь гоё тоглоо явж байгаа. За, буудлаасаа гараа явж байна. Одоо 3 4 цаг бараг явах байх. Тэгээ нэг замраа казино. За, манай аяллахын замдаа төрж усаадсан байна. Машины доор мод орчихсон гинөө. Чи явж исэн чинь нэг дуугаа гарч байгаа юм шиг дуугараад тий. Ах нар янзлаар чи. Аа, энд яг замын хажууд зам дагаад зогссон чинь зам аягүй гоё юм аа. Тэгээ хажуудаа юм юутай юм бэ? Юу нэг хүн гарахгүй гээд ой мод руугаа манай Монгол шиг чөлөөтэй гарахгүй гээд юм хашаа машаа хийцэн. Тэгээ бид одоогоор ингэ зогссон байж л байна. Ахыг хүлээгээл. За, бид хэд ямар тач ирээ зогсчлоо. Одоо энэ хавьд казино орох юм байх даа. Энэ нэг машин зөндөө зогссон байна. Алхацгаая. Let's go. Let's go. Everybody, let's go. Энд Instagram оруулчих. Оо, тэгч тэр. Let's go. За, бүр халууцаа цамцаа тайлсан. За, тэгээд ирсэн. Тэгсэн чинь ирэх үзсэн казино маань болохоор энэ юм байна. Энэ болохоор Kings Gate Hotel-ийн энэ урд нь болохоор казино хэсэг юм байна. За, тэгээд казино дотор зураг бичлэг авч чадахгүй байсан учраас би ямар тач нууцаар хэдэн ширхэг зураг дарсан. Тэгэхээр бичлэг бол хийж чадаагүй. За, покер руу орж ирсэн. Юм идэх сууж байна. Ice tea. Тийм клуб цусаа гонгол. За, тэгээ юмаа тавиа идчихээд одоос нь тоглоно. Тэгээ казино дотор нь тоглож үзсэн. Мэдээж дүрмийн дагуу казино тоглох юм бол мөнгөө л алдна. Би хасах 20 евротой боллоо. 20 еврог алдсан гэсэн. За, бид хэд болохоор одоо сая машинтай явж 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 Чехийнхаа яг одоо Чех дээр ирчээд энднээс болохоор энэ болохоор бидний байрлаж байгаа буудал гольф гээд. Айгу ийшээ ингээ гадаа юм террастай, тэр хоёр давхрандаа бас юм террастай. Нэг сайн харагдахгүй. Ийшээ урагшаа харагдцсан айгу гоё юм байна. Харагдцсан. Тэгээ доороо ингээ машинууд нь яваад гадаа суугаад. Нүдээр харахад бол янзын байна уу? Битүү ой мод. Ийшээ тийшээ битүү ой мод. За, ингээд <clears throat> гольф буудлынхаа 449 дугаар өрөөнд орсон. Тэгээ яг энэ хэсэг дээр нь болохоор уул нь өөрөө ярьсан байгаа юм. Гэхдээ дуу муу дуулаад сайхан гар заяа. За, ингээд ийм дотор нь болохоор ийм толитой байсан. Толид өөрийгөө арсаж үзсэн байна. Тэгээ нэг нойлын шүшүр мушүр харуулаад байх шиг байна. Тэр аяухан жижиг сажиг юмнуудыг харуулж байна. 0 0 айгүй хөөрхөн цэвэрхэн ер нь орчин айгүй цэвэрхэн байсан. Тэгээ үүдэн дээр нь ийм хувцсны үлгүүр байна. За, дахиад өөрийгөө толинд дарж байна. За, ийм зурагт нь ийм хөөрхөн тэ бас том. За, ингээд нэг орнууд нь байна. Я тэгэл нэг ус мус тавьчихсан. Тэгэл ингээл дахиад нэг өөрийгөө толинд дарна. Тэгэл цаа чин террас руугаа гараад үргэлжлүүлээ ярьж өгнө одоо. Тэгээ тийшээгээ мод цодтой ёо зүгээр тасархай. Ингээд үнсдэг штэ яг тэр шиг л янзын юм байна. Тэгэл ингээл гаднаасаа гоё харагдаал ёо. Гоё буудал байна. Ёстой тасархай буудал байна. За гараад ирлээ. Хувцас мувцаа сольчоод тэгээд хүн амьтан гараад эргээд гоё алахын гэрийнхэн хүндтэй под олигтой буудлаасаа гараад ирсэн. Сайн бичлэгэн дээр гарч ирсэн террасан дээр буцаа гараад ирсэн байна. Энд бас гэрэл айгүй бүдэг байна. За бас сая яг ингээ ярьж байсан чинь энд байсан нэг ах намайг сандал өргөдөг ганцаараа дийлдэггүй. Үгүй сандал гэдэг нэ ширээг одоо энд нэг юм дөрвөлжин ширээ байгаа. Энэ ширээг өргөөд нийлүүлээд өгөө гээд. Тэгээд тэр ширээг амархандаа өргөж нийлүүлж өгчөөд тэгээ бичлэгээ үргэлжлүүлж байна. Гадаа бол агаар аймар гоё байна. Нэгт тэгээ хоёрт гэвэл айгүй гоё ногоон байна. Тэгээд зам айгүй гоё байна. Ямар ч асуудалгүй байна. Зам хөгжил талаас айгүй гоё байна. Тэгээд хүмүүс нь айгүй гоё ууж идэж байна. Гоё тайван байна ерөнхийдөө. Би та хэдэд тэгж байгаад нэг маргааш ч юм уу одоо би чи Чехт байгаа штэ. Яг нэг Чехийн төвд залуучууд яг юу хийж чинь те. Яг юу хийж өдрийг өнгөрөөж гин гэдгийг бас харуулъя гэж бодож байна. Нэг аймар худлаа official ярьж байна те. Тэгээ одоогор бол гадаа гараад ирсэн л байна. Тэгээ одоо би яг та хэдэд камер эргүүлж байгаад эсрэг талыг гоё харуулъя. Night vision унтрааж байгаад. Опа. Гэж байгаад. Оо, Fox болцоох юм. Тэгээ энэ доогуур ингээл машинууд яваал тэр гудам нь харагдаж байна. Тэгэл тэр цаана маань өндөр өндөр барилгууд байна. Өө тэгэл манайх гэж. Надтай хамт аяллаар явж байгаа хүмүүс бас байна энд. Гадаа бол айгүй гоё байна. Тэнд нэг хоёр Европ юм яриа сууж байна. Герман юм уу? Болгари юм уу? Чех мех. Тэгээ одоо тэгэл нэг жоохон гадаа юм ярьж жоохон алхаж малхаж идэж уусан юм а шингээ нэгт хоёрт тэгээд нэг жоохон тамхи мамхиа татж байгаа. Тэгээд ер нь орж унтах байхаа. Харин унтахаас өмнө нэг усанд орчоол унтана даа. Тэгээд ямар ч маргааш өглөөг хэдүүлээ хамтдаа. За дахиад хүнд ингээд сайн ингээд юм ярьж байгаад нэг гал өгөөч гэд би нэг галыг авчихсан байхгүй. Тэгээ галыг буцааж өгч байгаа яг ярьсан юм а яг юу ярьсан бүгдийг нь мартчихаж. За тэгэл ямар ч маргааш тэгэл одоо ингэж хийж байгаа нэг жоохон 30 40 минут гадуур явж байгаа. Тэгээ нөгөө яг нөгөө удаан vlog өмнө нь хийж үзэж байгааг болохоор айгүй туршлага муутай байж магадгүй. Гэхдээ аль болох нөгөө өөрийнхөө edit ээр энийг аврая гэж бодож байгаа. Энийг миний ч гэх. Ямар ч тач edit ээр аврая л гэж бодож чинь. Тэгэл хөөрхөн edit хийж чадах нь уу. Тэгэл ямар ч чадахаараа үзнэ дээ. Тэгэл одоо аялсан хугацааныхаа ер нь тал хугацааг ер нь айгүй гоё аль болох чадвал бичлэг хийгээ өнгөрөөч гэж бодож байна. За тэр ч яг хөө тэгээд маргааш ямар ч сэрээд өглөө бичих байх. Тэгээд манайхан тэгээд сайхан амарцгаагаарай. Маргааш уулзцаая. Peace. За өглөөний мэнд сэрлээ. Одоо хоолнд орох гэж явж байгаа юм. За ерөөсөө л сая ингээд энэ одоо гадаа гараад ирлээ л дээ. Сая нэг тийшээ хоёр давхар руу гараад өглөөнийхөө цайнууд цайг уучлаа. Тэгээд нөгөө бичлэг хий гэсэн чинь ерөөсөө бичлэгээ хийхээ мартсан байна. За тэгээ өглөөний ингэж харагдаж байна. Өчигдрийн зогсож байсан террас энд байна. За одоо сайхан тамхи татна. Эрэгтэй хүн болсон юм байна. Энд хоёр хөөрхөн өндөг шиг толгойтой европчууд байна. За очих. Хүмүүст муу үлгэр дуурайлал болох. Энд чинь тэгээд нөгөө аюу тамхи үнэтэй болохоор тамхи авчирч ирсэн. Одоо өнөөдөр 10 хөдөлнө гэсэн. Тэгээ сайхан юмаа ичээд хөдлөндөө. Үгүй юмаа идсэн юм чи одоо ингэсгээд хөдлөндөө. Одоо болохоор энд цаг болохоор энд 8 цаг 15 минут болж байна. За, тэгээд яг хөдлөх үедээ бичье. Өнөөдөр аягүй их зөндөө алхана гэсэн. Алхаж юм үзнэ. Чехийнхаа тэр одоо түүхэн барилга байшин, тэр дээр үеийн хатан хааны юм үзэж мүцэх юм шиг үлээ явтаж. Дүү нас юу яаж байгаа vlog хийх гээд баахан найзынхаа камерыг аваад явчихсан. Одоо тэнд хүртэл яг бичээл байж тийм ширээн дээр биш харж байна. Яа, таныг яаж сонсох вэ? Манай эгч сайн уу гэнэ? Газруудын нэг зайлшгүй мөн. Праг хотын бага дүүрэг хуучин хотыг холбодог тус гүүрэн дээр сүүлийн жилүүдэд залуу хос сүй тавих мод дэлгэрчээ. Мөн түүнчлэн 1410 оноос хойш хормын төдийд ч зүүн амраагүй агуу астрономын цаг хүмүүсийн зорин зорин хүсэн хүссэн очдог газруудын нэг билээ. Түүнчлэн Прагт үндэсний музей, Ленин Wall, Dancing House, Петрийн хил, Прагийн шилтгэн зэрэг очих газар олон байдаг. Праг хот цаг агаарын хувьд далайн эргийн уур амьсгалтай 11-р сарын дундаас 3 дугаар улсын нийслэл Прагад ирлээ. Прага гэж дуудах хэрэгтэй болов. Вау. Тэнд орой сууж магадгүй хаа. Янзын харагдаж шүү дээ. Эргэн тойрныг хараа. Тэр байшин майшин. Вау. Янзын энэ Брюс үү? Аа, Хүн амь нь ойролцоогоор 1.3 сая. Тэгээ Чех улсынхаа хамгийн том нийслэл юм байна гэсэн чинь юу вэ? What the fuck? Тийм гоё бичлэг хийж байсан чинь урд нэг жинхэнэ нутгийн индиан гараад ирлээ шүү. За, дээшээ өсөж байна. Тэгээ жоохон хурдан хэрэгтэй болоо. Хүмүүс аягүй л амьсгаадж байна. Би ч гэсэн ер нь амьсгаадж байна. Гэхдээ амьсгаа дарчих байлгүй дээ. Ингээд өнөөдөр болохоор ихэвчлэн алхаж юмнуудаа үзнэ. Чех хотынхаа нийслэлээр алхаад юу вэ? Үзнэ дээ. Хоёр гэж байна. Энэ хананд нь юм байд юм байна. Энэ чинь хоёр. Энэ одоо дээр үеийн. За, би энэ учрыг олж аваад тайлбарыг биччихнэ доор нь. За, энэ нь болохоор буудлагын нүх юм байна. Тэгээд embrasure loophole гэдэг юм байна. Тэгээ энэ нь дундад зууны үеийн бэхлэлт, цайз эсвэл хотын хана зэрэг хамгаалтын барилга байгаламж дээр түгээмэл байдаг элемент юм байна. Тэгээ нөгөө дотор талаас нь гадагшаага сум харавдаг. За, өөдөөс машин ирж байна. Энэ гинэ ва Ваклав гэх юм уу? Кирилл. Чаа. Такар. Oh my god, энэ хараа. Oh my god, энэ хараа. Why яа хийгээд байгаа юм бэ? За, ирээрэй ахын дүү. Ийм онц байгуулагдсан гэдэг. Ирээрэй. Энэ юуны анх юуны хааны ордон байсан. Одоо хамгийн сүүлд ерөнхийдөө Чех юуны Австри Унгарийн Өмнө нь хааны ордон байсан гэнэ. Дэлхийн нэгдүгээр дайн. Дэлхийн нэгдүгээр дайны үед. Карл хааны ордон байж байгаа. Карл хааны ордон байсан юм байна. Тэгээд нэгдүгээр дайны үеэр нэг дуусаад ерөнхийдөө бутарсан тэр. Тэгээ нэгдүгээр дайны үед дуусаад ерөнхийдөө бол бутарсан юм байна. Тэгээд тэрнээс хойш ерөнхийдөө энэ ерөнхийлөгчийн ордон. Тэгээ тэрнээс хойш ерөнхийлөгчийн ордон болсон юм байна. Тэр үеэр Үу, энэ детейл мэтээлийг хараа. Хааны ч ордон байсан байна, ерөнхийлөгчийн ч ордон байсан байна. За, энд байгаа залуучууд, эмэгтэйчүүд бол. Мэдээж дүрмийн дагуу царайлаг байна. Оо, манай солонгосчууд явж байна. 안녕하세요. 안녕하세요. Энэ яг хааны ордон мордон байгууллагын. За, энэ ингээ хажуу талаас айгуу гоё харагддаг юм байна, хараа. Вау. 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 Цаг нь ингэхэд ажиллаж байна. Эцэг ажиллахгүй ч юм уу? Амар гоё. Бичлэг хийж. За. Вау, энэ хараа. Намайг бичлэг хийж байгаа зургийг маань дараад өгнэ. Вау. Энд ингээ гол нь ингэж байна. Нөгөө байгалийн сайхныг харахаас гадна, байгалийн сайхныг үнэхээр харахаас гадна энэ зүгээр жинхэнээсээ энэ байгалийн үзэсгэлэнтэй эмэгтэйчүүдийг хараад миний нүд үнэхээр тогтож өгдөг бай. Бүр аймар хөөрхөн Европ эмэгтэйчүүд харагдаж байна. Ийм сайхан газрын хажууд үзэсгэлэнтэй эмэгтэйчүүд вау. 10-аас 10 гэдэг. За, ямартай ч ирлээ. Тэгээд нэг гоё нөгөө юу байна? Нөгөө ах эгч нар гоё зураг дараад өгье гээд гоё сайхан сэтгэл байгаа ч яг миний зургийг гоё дарж чадахгүй л байх байна. Гэхдээ яг вэ энэ нөгөө нэг даруулах ганц хоёр уул нь бас нэг ойр надтай жоохон ойрхон ах эгч нар бас байгаа. Тэднээсээр даруулах гэхээр манай жоохон бид нөгөө хоорондоо салчвал нөгөө гайдасаа салчихна гээд. Тэгээд ер нь айгүй салж чадахгүй одоо за тэр чи яах. Ямартай ч гоё гоё зураг. Тэгээд гоё бичлэг хийжтэй. Тэгээд сүүлд нь өөрийгөө харж мараад. Үүши чи ийм гоё газар байсан шүү гээд тэ. Аялсан шүү гээд. Ингээ харахад гоё юм да. Би бол өөрийгөө ямар гаргаж байгааг бол үнэхээр харахгүй. Гэхдээ яг гоё зүгээр л байгаа. So янзын энэ одоо нөгөө тал дээр нь хүртэл ирсэн байна. Тэгээд энэ ер нь л одоо энэ тухайн үед бол хэвээ аймар бүтээн байгаль юм шиг хийжээ. Энэ бол яалт ч үгүй. Тэгээд тэр хаалган дээр нь дээр гарч байгаа тэр баримлууд аймар биш. Яраа ингээд детейлүүд нь Ийм дүрстэй байр. Одоо ингээд цаг болгон солигддог хүндэт харуулууд нь тэнд харагдаж байна. Энэ дээд талын хөшөө мөшөөнүүд ёо энэ миний хийц мэц яа гэдэг юм бэ. Тийш юм шээс ингэж айгүй гоё харагдчих. Тэр манай хүндэт харуулууд маань байна. Цордоо байсан шүү дээ. Гоё л газар байсан тий. Сэмэрхэн юм. Тэр үйлдвэрлэлийн Тийм. Тэр үйлдвэр бүх юм л байгаа. Өвөөгийн авьяас бүр ундраг гайхамшигт. Браво. Карло Энэ за ямар ч юмнууд үзээ алхачлаа. Young and wild and free гэсэн чинь Fox нь таардаг юм. That's supposed to be young and wild and free. Гадны орой өөр байгааз. Өөр л дөө гэж. Сайхан байна да энэ гудам модон хүмүүс зогсож байна. Энэ ямар хөөрхөн Toyota-гийн машин бэ гэхэд. Энэ ч хөөрхөн машин юм шүү дээ. Тэгсэн чинь Aqua юм уу? Аа? Үгүй юм ээ. За мэдэхгүй. I don't know, don't know. Дараа. Энэ одоо юу гол уу? Гол гэхэд нэг урсаж өгөхгүй байгаа юм шиг харагдаж байна тий. Дараа нь аваарай зээ. Аа за. Тийм зурнууд. Оо тэр цаанаа бол гоё терм харагдаж байна. Аймар хавдарч. Би ч бас хэр бараг хавдардаг хүн биш үү? Энэ чулуу гэхээс илүү сайн нисдэг юм аймар том нисдэг юм. За бид сая тэр гудамаас уруудаж орж ирээд энэ одоо энэ хүслийг шивнэдэг гүүрэн дээр нь ирсэн байна. Оо энэ хараа натюрморт гэдэг билүү? Би ч уул нь зургийн мэргэжилтэй хүн юм. Этюд бол биш ээ, натюрморт гэх юм болов. Энэ нэг гүүрэн гүүрэл дагуу оо энд хараа Харри Поттер зурчихсан байна. Энэ яг шог хөрөг зурж өгдөг юм байна. Тэгээ энэ гүүрэн дээр хүмүүс оочирлоод айгуу хүсээ шивнэж зогсож байгаа гэнэ. Энд бинд хараа бас янзын зурсан биш үү?. Зураг мургийг. Оо, энэ хараа. Тэгээ гардаа юу гэж бичсэн юм бол оо? Хоёр талд нь хоёр хүүхэд шүү дээ. Нэг сүүдэр бараадад хальт бичлэг хийж байгаа зорилготой гэх юм уу? Йоо, энэ хүний зарсан зураг мургийг зүгээр браво, ямар гайхамшигтай зураг зардаг юм бэ. Йоо, энд ингээд аймар олон хүмүүс бөөгнөрчихсөн. Энд одоо яг энэ гүүрний энэ гол хавьцаа нь нөгөө хүслээ шивнэдэг хэсэг байгаа гэсэн. Тэгэл ингээд нөгөө гүүрнийхээ хажуу талаар хүмүүс нь өөрсдийнхөө зурсан зургийг худалдаалал бас хажуугаар нь шог зураг мураг зураал. Тэгээ бас хөөрхөн зүүлт мүлт хүртэл зардаг юм байна. Вау, энэ ямар гоё хөгжим бэ. Энэ хөгжмөөс нэгийг авч ээждээ аваачиж өгнө. Proviamo il duetto, vieni qua. Vieni qua. За, ингээ манай гүүр ингээд энэ үүгээр дуусч байгаа юм байна. За, та хэдэд нэг сонирхолтой зүйл ярихад энэ бол 600 жилийн турш ерөөсөө зогсоогүй цаг юм байна. Тэгээд юу гэдэг вэ? Газар орон сууцнаас билүү юу билээ. За, би бол мартсан байна. Хөтөч нэг юм яриад байсан. Яг одоо шинэ 600 жил зогсоогүй цаг. Гайхамшигтай. А энэ цаг чинь болохоор нээрээ одон орон ийм цаг юм байна. Ер нь би нэг сайн одон орон энэ сайн мэддэг болохоор. Тэгээ одоо нэг минутын дараа дуугарах юм байна. Ямартай ч дуугарахыг сонсоцгооё. Оо. Дотор нь эргээд ирж хүмүүс машинууд эргэлдэж. Тийм ээ, дотор нь хүмүүс эргэж байна тий. Нөгөө нэг 12 он За, одоо бид удахгүй хоолнд орно. Тэгэхээс өмнө одоо энэ нэг талбай юм байна. Энэ талбай нь болохоор нөгөө Хуучин хотын төв талбай юм байна. Хуучин хотын гэсэн чинь. Тэгээ хуучин хотын төв талбай юм байна. Ингээл ер нь ингээ эндхийн энэ адуунуудыг ингээ харсан чинь ингээ харж байгаа байхгүй. Аймар том харагдаад байх юм надаа. Бүр ингээ магангар том. Өө тэгсэн чинь бас юм том байхгүй. Аймар том харагдаж байна надаа л. Айгу солонгосчууд их байна, хятадууд их байна. Аймар том харагдаж байна. 어떻게 알았나요? За, сая хоолоо идчихээд гарч ирж байна. Ийшээ орчихсон сая. Их дэлгүүр гэсэн шүү дээ. Аа, энэ их дэлгүүр юм байна. Чехийн Прагагийн их дэлгүүр юм байна. Palladium гэдэг их дэлгүүр юм байна. За, нэг жалжуул юм үзэцгээе харцгаая. Явцгаая. Let's go! За, дэлгүүр орж байна. Levi's, Converse. Болон Converse нь эгчтэй юм харсан. Хоёр эгчтэй тэгсэн чинь үнэхээр загварууд нь нээх болж өгдөггүй. За, тэгээд жоохон хэсээл явж л байя. За, сая болохоор дэлгүүр хэслээ. Ингээл нөгөө эмэгтэй хүмүүстэй хамт явж байгаа болохоор дэлгүүр хэсмээр байна гэл тэгэл дэлгүүр хэсгээгээл би болохоор гадаа тэгэл аймар халууцсан маягтай хүн халууцж явж байгаа ерөнхийдөө. Тэгээ сая нэг ийм зам дагуу ингээ байж байдаг газраас нэг мохито авчаад уугаад явж байна. Тэгэхгүй бол ерөөсөө сэрүүцэх ер нь юу алга. Боломж бол алга. Бас энэ байр майр гоё нар сүүдэрлээд янз юм байна уу. Одоо яг төв талбай руу нь орох юм байна. Одоо шинэ сая би болохоор өмнө яг хуучин төв талбай руу нь орсон бол одоо яг шинэ рүү нь орох юм байна. Очино. Тэгээ тэнд очичоод нэг ганц хоёр түүхийн юм үзэж харчаад тэгээ тэнд нь зураг бичлэг бас хийж болох нь үгүй юу гэдгийг харчаад тэгээд ер нь буудлын руугаа өнөөдөр бол ингээд буцаж байгаа. Тэгээ орой нөгөө буудлынхаа фитнест орж фитнес хийж магадгүй. Тэгэхгүй бол би ч бас хотод бас хөөрхөн найзуудтайгаа фитнест нь гэж хурилдноо ер нь. За энэ ингээд төвд нь байд юм байна. Оо ямар аймар зөвлөгч. Энэ болохоор ингээд байнгын эргэж байдаг за юу. 2014 онд алдартай зохиолч шиг зохиолчоос болж хийгдсэн. Үгүй ээ. За би буруу тайлбарлаж магадгүй. За би тэнийгээ. Аа. За одоо ингээд эргэсээр байгаа ерөнхийдөө толгой болох юм байна. Тийм ээ манайхаан. Яг эргээд нүүр болно. Тийм байна, тийм байна. Яг ингээ хүн ингээ бараг бэлдээд ирэх юм байна. За нэг хэсэг зогсож ирсэн. За одоо яг орж байгаа юм шүү те. Яг ингээ хүн Тэг яг ингээд яг гоё эргэсээр орж байгаа одоо. Энэ машин байгаа зүгээр буцалцсан байдаг гэж. За машиндаа суугаад ороод ирсэн. Одоо буудал руугаа буцаад явна. Ямар ямар олон бичваа. Чи сайхан. За дэлгүүр ороод ирсэн байна. Дэлгүүрээс нэг ус ундаа авъя. Нэг тийм ус ундаа л хэрэгтэй надад бол. Тэгэхгүй бол нөгөө манай буудлыг хурдны замын хажууд байдаг болохоор дэлгүүр нь 20 хэдэн минут алхаад алхуулаад байгаа. За ямар ч буудал руугаа өрөөд ирлээ. Тэгээд өнөөдөр болохоор хотын төвөөр үзлээ. Тэгэл хотын төвийн хааных нь ерөнхийлөгчийнх нь байсан ордонг нь үзлээ. Тэрнээс гадна тэгэл жижиг сажиг юмнууд үзээл. Тэгээ сая буудалд орж ирчээд усанд ороод тэгээ нэг нүүр мүүрэндээ жоохон чийг нь тос мос түрхэж жоохон байж байгаад одоо гарч ирж байна. Тэгээ нөгөө аялах гээд ирсэн хүн чинь буудалдаа эвтэйтэл нэг жоохон гаръя те. Одоо жоохон суугаад нэг дуу муу сонсоод тэгье гэж бодсон байна. Тэгээд ирээд ирээ сахлын дотор авчаагүй. Тэгсэн чинь бол сая өрөөнд дотор харагдчихсан. Ерөөсө харагддаггүй наац. Ямар ч сахал бол ургаад л байх шүү. Нэг иймэрхүү. За тэгээ ямар ч жишээ. Буудлаасаа гараад алхъя да. Гадаа бол мэдээж айгүй гоё нөө. Цаг агаартай бол ярих юм болов. Мэдээж nice. Nice янз юм байна. Цаг агаар магаар бол хэвээ. Ярих юм алга. Гоё байна. Тэгэхээр тавчигтайгаа шорт подволк тавчиг шорт подволктойгоо гэдэг ч үлээ. Ингээд цаа миний ирсэн зам. Айгүй so nice л. So nice. Тэнгэр мэнгэр харалтаа. So nice. За па па па.